дээ. За би энэ хавсралт 1-ийн 39 дахь арга хэмжээг асуух дээрээс нь тайлбар өг хэлмээр байгаа маа. 39 дугаар арга хэмжээнд Дорнод аймгийн Хэрлэн сумын Саврын бомб чиглэлийн хатуу хүчлэлтэй автосам 124.5 км Дорнод гэж байна. Тэгээ эндээс сангуучт өнгийн 4.1 тэрбумаар хасаа хэдсэн байна. Энэ Монгол улсын Хэвтэ Тэнгэрлэгийн автосамын хамгийн зүүн үзүүрийн цэгийг Хаврын бомбтой холбох уу юу? Хөрш оронтойгоо холбох энэ ажлыг засгийн газрын мөрийн хөтөлбөр дээр суулгасан. Яг энэ том яллаар суулсан. За 22 оны хөгжлийн төлөвлөгөөн дээр энэ том яллаар суугаад би ажлын хэсэг дээр орж ажиллахдаа 50 тэрбумаар буюу энэ ажлын 50% нь бараг хийх энэ санал оруулаад уг нь дэмжигдээ явжсэн а хилцүүлгийн шатанд 25 тэрбум болж буурсан. Өөрөөр хэлбэл энэ ажлын нийт өртгийнх нь 20% нь 22 онд хийя гэж. Тэгээ улсын их хурлаар батлагдсан хөгжлийн хөтөлбөр дээр 25 тэрбум гэж суугаад засгийн газраас өргөн барихтаа 25 тэрбум гэж орж ирээ явж итэл одоо энэ хилцүүлэг дээр ороод ирсэн чинь авиачаад 4.1 тэрбумыг хасцсан байна. Энэ ямар одоо шалтгааны улмаас хаанаас хэн хасаад юунд авиачаа наачих ва гэж л би гайхаад энийг асуугаад байгаа юм. Энийг хариулт өгөх боломж байдаг бол надад энэ ажлын хэсгийнхэн хариулт өгөөч. Засгийн газрын оруулж ирсэн төслийг энэ чигээр нь уг нь дэмжиж явчмаар байгаа юм. Тэгээ би гишүүддээ хандаж хэлэхэд энэ ажлыг эхнээс нь ахвалаа өдөө хүртэл явуулаад нэг 20% ажлынхын төсвийг суулгасны хувьд энийг дэмжихгүй энэ хасах 4.1 тэрбумыг дэмжихгүй байх засгийн газраас оруулж ирсэн төслөөр нь баталж өгөөч гэж би нийт гишүүдээс хүсэж байна. Баярлалаа. За, Чимдэн Өрлө Баатар төсвийн байнгын орондох. За, одоо сэргэлэн гишүүний энэ хаврын бомб руу зам тавих гэж одоо сүлийн сонгосноосоо хойш олон удаа ярьж бас энэ ажлыг хөөцөлчихсэн үед сайн мэдэж байна. Тэгээд ажлын хэсгээр тэр тойргоос хамт сонгогдсон гишүүн санал гаргаад дэмжигдээд ингээд хасагдцсан байна. Одоо би өөр юу гэж тайлбарлах вэ? Харандаа ойлголцсон байх гэж ойлгосон.